Ажлын шалгалт. Мандага. Энийг цэвэрлэхэд туслаач ёстой. Муухай юм аа. Би өөр сэтгүүл авч болох уу? Сонсож байна уу? Одоо цэвэрлээд өг. Энэ уншчихсан сэтгүүл байна. Ноён талхаа. Сонсож байна уу? Утгагүй юм бэ? Ойшоко, надад туслаач. Надад хийх юм зөндөө байна. Тэгээд ч би үс застгүй. Зүгээр л кас. Барагдахгүй их ажил байна. Би ганцаараа хүчрэхгүй байна шүү дээ. Та ер нь туслах ажил давбал яасан? Хурдхан туслахтай болчих юмсан. Сайн байна уу ихмээ? Намайг сүү гэдэг. Би ажилд ормоор байна. Гүн чинь хурдан байна шүү. Би насаараа таны үсчний газарт ажиллах юмсан гэж мөрөөдөж байгаа. Тэгтэл ажилдаа авна гэж тар тавилаа. Өнөөдөр миний мөрөөдөл биелж байна. Тийм үү? Чи одоо хэдэн нас хүрч байгаа вэ? Ээж надад ярьж өгдөг юм. Би төрөхдөө өөрөө хүүгээ тасцсан гэсэн. Өөр тоглоомнууд байхад зөвхөн хайчаар л тоглодог. Хүүхдүүд цаас хайчлах дуртай, харин би үгүй. Би ус хайчлах дуртай. Хайч чулуу даавуудахад хайч дандаа ялдаг. Би таны хамгийн мундаг туслах болно. За за ойлголоо. Гэхдээ ажилд орохын тулд ажлын шалгалтанд тэнцэх ёстой. Таны төлөө юу ч чадна ирхмээ. Шалгалтаа эхэлцгээе. Эхний шалгалт 3 давхар сүүн крем. Ядах юмгүй чадчих байхаа. Энэ сэдвэр би зөндөө одоо шалгалтанд унжаасан. Гэхдээ миний чадах зүйл гэдэгт итгэлтэй байна. Хөөх, ноён талхаа. Энэ таны хэрэглэдэг сүүн крем юм уу? Ямар мундаг вэ гэдгээ харуулж ажилд орох цаг боллоо. Болохгүй байна. Байж байгаарай. Гацчихж. Гэхдээ чанга дарвал яах нь вэ хараадах юм. Яна. Чи чинь тоглоод байна уу? Одоохон энийгээ цэвэрлэ. Мэдлээ эрхмээ. Одоохон би цэвэрлээд өгье. Хөөх, тэнгэр минь гэж зүссэн талхнаас хойш толгойтой ийм сайхан эллэг хийлгэж байсангүй. Зуны цагт шинэхэн зуу шидсэний дараа ээж намайг унтуулах гээд бүүвэлэн дуу аялдаг байсан хамгийн сайхан дурсамжийг минь санагдуулчлаа. За хадагтай кремийн цэвэрлчихлээ. Намайг уучлаарай. Зүгээр дээ. Толгой бариад өгөөч тех үү? Хамгийн сайхан эллэг байлаа. Ганцхан минут. Үгүй, секунд ч байсан болно. Оо за. Надад боломж олгосонд баярлалаа. Баяртай. Арай болоогүй. 2 дахь шалгалт байгаа. Үнэхээр чиний мөрөөдөл юм бол ахаад нэг боломж олгоё. Баярлалаа эрхмээ. Танд маш их баярлалаа. Хөөх, энэ хүүхэд үнэхээр хүчтэй гартай юм аа. Эхний шалгалтандаа тэнцээгүй юм чинь энэ удаа алдаа битгий гаргаарай. Хамгийн чухал нь цэвэр цэмцгэр байх. Чи завааруулсан болохоор өөрөө цэвэрлэх ёстой. Цэвэрлэх даалгавар уу? Би чадна. Хичээлдээ хоцорч очих болгондоо анги цэвэрлдэг байсан. Сайн байна. Итгэл төрж байна шүү. Хин ингэж вэ? Угаагаад байхад хардггүй юм бах та. Одоогон цэвэрлээд хий. Юу? Энэ сүнд чадах юм гэж үнэхээр алга. Чи Өөрхий бицхэн амтан шалны мод хэрэглэж байгаагүй мүү? Хүүхдүүд та нар ажил хийж мэдэхгүй шүү дээ. Би одоо ч хүүхийнхээ хувцсыг угаадаг. Хүү минь нааш нөгч вэ? Би өөрөө чадна. Би заагаад өгье. Ингэж угаадаг юм. Урдаас нь хошоо. Хөөх, янзтай. Баярлалаа. Энэ хүүхдэд нэг сайн чанар байна, тийм ээ? Хүмүүс хөөрдөж байна. Ахаад нэг боломж олгоод үзье. Сүү, 2 шалгалтанд унсан ч гэсэн ахаад нэг боломж байгаа. Ноён талгаа маш их баярлалаа. Ингэж хэлэхээ болоо. Энэ шалгалтнаас энд ажиллах уугүй юу гэдэг чинь шалтгаалan шүү. Сүүн цөцгий хийх шалгалт. Тэгээд л болоо юм уу? Энийг би яг хийж чадна. Гол орц нь мэднэ үсттэй, тийм ээ? Шинэхэн сүү яг энд байна. Аяг руу хийлээ. Чихэр цөцгий нэмлээ. Одоо яг ингэж холино доо. Холиод. Аа, тэр юу вэ? Тэр нисдэг тэмдгийг хардаа ямар бүтээлч сурталчилгаа вэ? Найзуудаа харууллаа. Талхны муглаг хотын тэнгэрт нисэж байгаа зарлалын самбар олонний анхаарлыг татаад байна. Гар холигчийг ашиглан нисэх санаа нь үнэхээр ухаалаг байж чадлаа. Хэзээ ч мартахааргүй үйл явдал болж байна. Тэр хүүхэд хаана байна? Дээврийн минь нураасны төлбөрийг нэг ч цент дутаалгүй авна. Хөөе, энэ газар юм байна. Энэ нөгөө алдарт талхчин үсчний газар мөн үү? Та эзэн нь мөн үү? Нисдэг зарлалын самбарны санаа супер дог байлаа. Тийм ээ, бидний үсийг засч өгөх үү? Намайг уучлаарай ноён талхаа алдаа гаргаснаа мэдэж байна. Дээврийн чинь төлбөрийг би өгнө. Сүү, эсэм минь дэрсэн бол боллоо. Шалгалт авч дууслаа. Чи тэнцлээ. Одоо шууд ажилдаа орж болно. Нэрээ юу? Хэлээ болгоны чинь хийнэ хичээж ажилланаа ирэх мэ. За, чамд итгэж байна. Хөөх, дахиад явж гин. Нисдэг зарлалын самбар. Болгонд улам сайжирч байна шүү. Ноён дог, би хэр удаа нисэх ёстой юм бэ? Тэсэрэ жаала. Удахгүй үдийн цайны цаг боллоо. Мэдлээ ноён талхаа. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу? Шоко. Сайн уу? Зацсан. Аль хамтдаа. Супер гой. Бүгдээрээ супер гой. Бүх юм сайхан байна. Супер гой. Бүгдээрээ супер гой. Талхын усчны газар, та нарын байх газар, хэн бүхэн сайхан санагддаг газар. Хамгас онцгой хатан хаан чахарлын төлсөн байна. Харин бид үүнийг хизээж ойлгохгүй. Толгой өөдөө байна. Чин дээр ганцаараа биш. Талхын үсчин байна. Наашаа нэгдээ дуудаарай. Хамтдаа хүсэл чинь юу тэмүүлж байна. Хүрэхэд нь юу тэг болж байна. Өөрийгөө чилөөрөө бүтээн найз мэн. Мөрөөдөхөө мөрөөдийг чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтбий бубужиг босоод хамтдаа дууж бужигдээ. Супер гой.